Ийм төрлийн гэмтэл учруулж чадах ганц л хүн энэ хотод бий. Хар муур ба тэрний сүйрлийн хүч. Тийм биз дээ? Бас энэ бэлгийн уутыг хараач, тоохгүй өнгөрч боломгүй сэжүүр. Түрүүхэн Эдрианд өгсөн бэлэг маань байна. Эдриан алга болж хар муур гарч ирлээ. Найзыг маань аврахаар ирсэн байх. Миний цорын ганц тайлбар. Миний цорын ганц дүгнэлт. Эдрианыг хорон санаат хөөж байна. Амжиж ирсэн нь сайн боллоо. Атгах санаатнаас Эдрианыг хамгаалъя. Нууцхан хайрладаг хөвгүүн чамайгаа хамгаалж аврахын төлөө хамаг бүхнээ зориулъя. Нууцхан хайрладаг хөвгүүн минь. Төөрсөн үед замыг чинь заая. Хэцүү үед дэргэд чинь бай. Нууцхан хайрладаг хөвгүүн минь. Хэрэв чамд миний тусламж хэрэггүй бол яах вэ? Тийм учраас л би чамайг хайрладаг шүү дээ. Зул сарын орой хэн хорон санаатан болж хувирдаг байна. Хөлийн мөр.